Намайг гидсэндээ олохдоо чаргалтай байсан уу ээжээ? Нартад мэдлэхэд минь баяр дүүрэн байсан уу ээжээ? Тэрнээс хойш өрн таныгаа хичнээн удаа баярлуулсан бол тэрч үнсэд хайртай гэж хэдэн удаа хэлсэн бол. Хүн тандаа дэндүү хайртай тангилхан тэнхэн хүүгээ уучлж өгшөө ээжээ. Үеийн охин сэтгэл алдарч өдөр шөнөгүй хайраа гих мөртлөө үнэндээ өрн тандаа хизээ хэлснээ санахгүй юм. Хэлхэд хэцүү биш энэ ганцхан үг. Хэрв амнаас мөн гарч таны минь жихэнд очвол зүрхэнд нь ямар их хайр ундрах болээ ээжээ. Тандаа өгөн хүн ухаангийн хайртай уулзаж очиод хэлэх гэхээр үйлчэх гээд байх юм аа ээжээ. Таны минь уян зөөлөн сэтгэл удамшин хүүдэн ирсэн бололтой ээжээ. Урдаас тань хараад хэлж чадахгүй болохоор сэтгэлдээ байгаа үгсээд өвчлөн шүлэглэн тандаа дуулах гэсэн юм ээжээ. Шүтдэг ганцхан шүтэн миний амьд бурхан миний ээжээ.